секторын ипотекийн зээлийг харвал 9-р сарын сүүл гэхэд 50.9 тэрбум төгрөгийн зээлийг олгоод байна. Нийт зээл олголтын 31.6 тэрбум төгрөг нь эргэн төлөгдсөн. За ипотекийн зээлийн санхүүжилтийг их үсрээр нь ангилаад харвал нийт зээл олголтын 70% Монгол банкнаас санхүүжүүлсэн байх юм а. Харин шин журмаар бол зээлийн эргэн төлөлтөөс орж ирсэн мөнгөөр буцаан ипотекийн зээлийг олгохоор болсон байна. За товчхондоо Монгол банк дахиж мөнгө хэвлэж ипотекийн зээлийг санхүүжүүлэхгүй банкуд дээр эргэн төлөлтөөр орж ирсэн мөнгөөр буцаан шинээр зээл гаргахаар болоод байна. За арилжааны банкуд бол өөрсдөө эрсдлээ үрээд тухайн зээлдэгч тус бүр дээр эрсдэл нь ямар байна те эргэн төлөх баталгааны хэр байна, бүрдүүлсэн бичиг баримтынхаа надртай байдал, хуримтлал гэх мэт олон шалгуураар үзэлт зээл олгохдаг байхлаа. Тэгэхээр тэр дагуугаа өөрсдөө шийдээд явах бах. Магадгүй илүү эрсдэлгүй гэсэн зээлүүдийг эхний ээлжинд олгох байдлаар ч юм уу тийм зохицуулт явах байл үгүйсэхгүй. Тэгэхээр энэ дээр бол Монгол банк тухайлсан ямар нэгэн яг энэ зээлдэгчид тэгж олгоо гэсэн байдлаар тийм хяналт бол тавьдгүй. Тийм ер нь бол эргэн төлөлтөд уялдуулаад тэгээд эргэн төлөлтөөр одоо чи 8-р сард нэг 20 тэрбум төгрөгийн эргэн төлөлт хийгдсэн байлаа гэхэд 9-р сар дээр тухайн банкн дээр одоо нэг 8 орчим тэрбумын эргэн төлөлт нь байх 8 тэрбумдаа 9-р сард таалгана гэсэн үг. 8% зээлийн олголт буураад багасад ирэхээр банкуудын зээлийн эдийн засагчид авилга өгөх гэсэн иргэдийн цуваа нэмэгдэх юм. Байртай болох гэсэн хүсэлтэд иргэд зээлийн эдийн засагчийн үзмжээр байртай болох хэсгээ шийдүүлэхээр болж байна. Монгол банк болоод арилжааны банкуд хяналтаа сайжруулахгүй бол шударга бус зээл олголт газар авч болзошгүй байгаа юм. Иймээс хяналтаа сайжруулах ёстой шүү гэдгийг эдийн засагчийн хот анхааруулсан юм. Төрийн хөрөнгөөр хувийн сектор ямар нэгэн үйл ажиллагаа явуулж байгаа бол түүнийг хил тод нээлттэй бас олон нийтийн хараа хяналтын дор явуулах ёстой. Энэ дотор ипотекийн зээлийн хяналтч бас багтах ёстой. Одоо тийм юм байхгүй. Одоо өнөөдөр байхгүй. Зүгээр энийг зохицуулсан эрхцүү акт бол гарсан шилэн тансны үйл. Гэхдээ үүнийг зөвхөн хүмүүс юу гэж ойлгоод байна гэхлээр зөвхөн төрийн байгууллагууд гэж ойлгоод байна. Гэтэл хувийн сектор төрийн мөнгөөр үйл ажиллагаа явуулж байгаа хувийн секторд маш их бэ. Тэдний үйл ажиллагаач гэсэн энэ дотор хамаарахдаг шүү дээ. Тэгээ хариуцлагын системийг чангадах шүү дээ. Арилжааны банк өөрийн эрсдлээ үүрдэг гэдэг утгаараа зээл хинд олгохоо шийдвэрлэж байна. Маш цөөн тооны 8% ипотекийн зээл олголт хийгдэхээр болж байгаа. За бэлэн мөнгө хэвлэх замаар Монгол банк санхүүжүүлж байсан ипотекийн зээлийн олголт ийхүү зах зээлийн гормороо цааш үргэлжлэхээр болж байна. Өнөөдрийн байдлаар 87,000 гаруй иргэн 4 жилийн дотор өөрийн гэсэн байртаа олсон юм. Харин цаашид энэ тоог хэрхэн өсгийг ажиглах үлдэж байна.